Сайн байцгаана уу? Бүтээлч оюун дээр суурилан Монгол хэл дээрх ямар ч текстийг яриа болгон хөрвүүлэх чадвартай цэцэн платформт тавтай морилно уу? Манай платформыг хэрхэн, юунд ашиглах боломжтой талаар та бүхэнд хэдэн жишээ харуулъя гэж бодлоо. За, бэлэн үү? Ажлын анхны өдрөө угтан авч байгаа та бүхэндээ баяр хүргэе. Өнөөдрийн хичээлээр бүгдээрээ термодинамикийн хуулийн талаар үзэх болно. Анхаараарай, эрхэм хүндэт зорчигчдоо. Улаанбаатараас Сөүл нисэх чиглэлийн М237 нислэгийн бүртгэл хаагдлаа. Тэтгэврийн насны ахмадуудад зориулсан үзвэр үйлчилгээний Хичээлийнхээ ном тэмдэглэлийг оруулахад надад подкаст болгоод тайлбарлаад яриад өгч штэ. Эрт одын цагт халуун дулаан бүрдсэн орны сайхан шувууд. Эрс тэс уур амьсгалтай манай орны өвлийн хүйтэн улиралд гэр байшинд амьдардаг иргэдийн боловсруулаагүй нүүрсний хэрэглээ өндөр байдаг. Байна уу? Байна, байна, таныг сонсож байна. Оо, за, сайн байна уу, миний хүү? Өвөө нэг юм асуух гээд. Өө за өвөө, танд юугаар туслах? Гэх мэтчлэн та манай 30 гаруй хоолойноос сонгоод хүссэн контентоо хийх боломжтой шүү. Аа, бас нэг юм дээрээс нь нэмж хэлэхэд програм хөгжүүлэгчдэд зориулсан шууд холбох боломжтой API, SDK гаргасан байгааг дуулгахад таатай байна. Таны контент бүтээх аялалд амжилт хүсье.